Энэ Арднас эд гишүүн маань бол нэгдүгээрт нь энэ нийгмийн даатгалаас хариуцж яах гэж ойлгож байгаа шиг байна. Бид нэр энэ асуудлыг нийгмийн даатгал уу, улсын төсөв үү гэж ярьж байгаад, за энэ удаадаа бол нийгмийн даатгал бол зөвхөн хорт хавдрын илрүүлэг болон болон бусад одоо эмчилгээ, үйлчилгээ гэдэг төлж байгаа төлбөрөөс одоо бас өөр янз бүрийн зүйлүүдийг хариуцдаг учраас энэ бол улсын төсөв дээр оруулъя. Ингэхдээ 7 төрлийн хавдрыг эрт илрүүлэг урьдчилан сэргийлэх гэсэн утгаар оруулж байгаа. Эрт илрүүлэг урьдчилан сэргийлэх гэдэг. Хорт хавдрын өнөөдөр илрүүлтийн бараг 70 орчим хувь нь бол 3 4-р шатандаа илрээд, тэгээд жилд бараг 4 5 мянган иргэн болвол одоо яг хавдраар амиа алдж байгаа учраас хорт хавдар бол эмчлэгддэг өвчин гэж дэлхийн нийт үздэг. Тэр нь ямар учир тайгвал эрт илрүүлвэл эмчилж болно гэсэн утгатай. Тэр үднээс өнөөдөр юу гэх юм бол бид нар анх хуулийн төсөлд орж ирэхэд бол заавал хамруулах гэж үгүйсэн. Тэгэхээр заавал гэдэг бол алдадлагын шинжтэй асуудал байна уу гэдэг асуудал яригдсан учраас энэ хуулийн дээр бид нар бол албадан хамруулах асуудлаа бол журмаар зохицуулъя. Журмын заасан товлолын дагуу өөрчилж гэсэн журмын дагуу бол шийдэж яа гэж хэлж байгаа. Тэгээд мэдээж өнөөдөр юу гэх юм бол яг 18-аас одоо юу гэдгийг 80-90 хүртэл бүгдийг нь одоо албадан гэдэг юм одоо заавал хамруулах зайлшгүй шаардлага байгаа ч гэсэн өнөөгийн байгаа нөхцөл байдал дээрээс нь мэрэгжлийн хүмүүсийн хэлж байгаар бол 40 наснаас дээшээ бол ер нь эрт бүлэг рүү шууд ордог гэж одоо тайлбар өгч байгаа учраас бидний хувьд бол за ямар ч байсан эрт бүлэгт хамгийн түрүүнд орж ирдэг нас нь бол 47 явчиж байгаа юм байна. Мэдээж 35 36 гэдэг нь байхгүй гэж аав биш. Гэхдээ масаараа нилээ их орж байгаа учраас 40 насыг бол онцлон оруулж байгаамаа. Тэгээд 40-с дээшээгээд 7 төрлийг оруулж байгаамаа. Тэгээд өнөөдөр байгаа улсын төсвийн бас ачааллаас хамаарат 2019 оны байдлаар 20 оны төсвийн байдлаар бол 598.6 мянган хүнийг үзлэгт хамруулыг, тэгтээ 23.9 тэрбумыг бол энэ үзлэгтэй багтаагаад ингэхдээ бол хорт хавдар, сүрья, бэлгийн замын дархлал, хомсдлын өвчин, зүрх судасны өвчнүүдийн эрт илрүүлэг болон урьдчилан сэргийлэхтэй хамтруулж ингэж шийдэх гэсэн байдлаар энэ хуулийг яаравчлан шийдэх ёстой гэсэн ийм байр суурьтай байгаа шүү гэдгийг хэлэх гээ юм аа. За баярлалаа. Сарын гэр сайд.